Үндэсний брэнд бүтээгч Green Group нь Entrepreneur 2025 шагнал гардуулах ёслолын оны шилдэг 10 аж ахуйн нэгжийн нэгээр шалгарлаа. 1200 гаруй ажилтныг эгнээндээ нэгтгэсэн тухайн компани 2025 онд хоногт 100 тонны хүчин чадалтай Талын Монгол экспортын үйлдвэр болон Active Guard Residence төслийн хүрээнд орчин үеийн жишиг стандарт бүхий 956 айлын орон сууцыг тус тус амжилттай ашиглалтад оруулжээ. 2025 онд Green Group бизнесийн цар хүрээгээ тэлж, шинэ бүтээгдэхүүн, шинэ шийдлүүдийг зах зээлд амжилттай нэвтрүүлэн, инновац, үр ашиг, тогтвортой өсөлтийг хослуулсан хөгжлийн дараагийн шатанд шилжлээ. Green Group-ийн хамт олон маань 2025 онд амжилт бүтээлээр дүүрэн байж, тодорхой одоо хөрөнгө оруулалтыг хийж, жишээлбэл, 100 тонны одоо хүчин чадал бүхий гомингийн үйлдвэрийг одоо бүтээн байгуулж ашиглалтанд оруулсан байна. За, хүний нөөцийг бас тодорхой хэмжээгээр нэмэгдүүлсэн байна. Green Group-ийн хамт олон маань одоо дотоодын зах зээлийг хангаа зогсохгүй, бас гадагшаа зах зээлээ тэлэх чиглэлээр бас үр дүнтэй ажиллаж байна. Сүүлийн одоо үед бол манай Green Group-ийн хамт олон маань одоо Казахстаны зах зээл, Узбекистаны зах зээл рүү гарахаар ингэж ажиллаж байна. За, тэгээд ер нь Төв Ази руугаа чиглэсэн энэ бодлогыг одоо манай Green Group-ийнхэн түүчэлж явна гэж бид бүхэн бас найдаж байна. Үндэсний хэмжээний томоохон бүтээн байгуулалтаас гадна тус компани хүний нөөцийн бодлогодоо онцгой анхаарал хандуулж ажилладаг байна. Зүүнд олон улсын Dual Education тогтолцоог Монгол улсад амжилттай нэвтрүүлээд байна. Хөдөө аж ахуйн их сургуультай хамтран хэрэгжүүлсэн хөтөлбөрийн хүрээнд Green Group-ийн ажилтнууд ажиллангаа суралцаж, бакалаврын дипломтой болж, за, энэ онд эхний мэргэшсэн инженерүүдээ амжилттай төгсгсөн байна.